Арим төрх хэмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид Арчилсан намын үндэсний бодлын хорооны гишүүн, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын гишүүн Арчилсан намын дарга тулгыг урьж оролцуулж байна. Уучлаарай, Арчилсан намын дарга гэдэг одоо энэ тодорхойлт чи яг одоо өөрт чинь зохиж байна уу? Ер нь та ч одоо өнгөрсөн жил бол намын дарга болоод байх шиг байсан тийм үү? 21 оны 3 сарын 28-нд нөгөө цаасан сонгуул, цахим сонгуул гэдэг нэг хоёр сонгуул зэрэг болсон шүү дээ нам дээр. Тэгсэн. Тэр цахим гэд намын даргын сонгуульд би ороод тэгээ яг ялсан. Тэгээ ялаад 4 сарын 7-нд нь их хурл хийгээд баталгааж болсон. Тэгээ баталгаажуулаад улсын дэч хөхөд 3 удаа миний материалыг бүртгүүлэхээр өгөөд эхний 2 дээр нөгөө талаас цогт гэрлэлийн материал ирсэн учраас буцаагдаад. Тэгээ 3 дахь дээр нь болохоор одоо нөгөө Эрдэнгуй татаа тавцсан. Нэг юм асуудал гараад. Тэгээ одоо бол яхан үндсэндээ бол сонгогдсон боловч бүртгэгдээгүй гэдэг нэг ийм статустай байж байгаа. Улсын дэч хөхөд бүртгэгдээгүй гэсэн үг шүү дээ. Гэхдээ дээд шүүхэнд бүртгэж авдгуумаа гэхэд ядаж танаа намынхан таныг одоо даргаараа сонгосон бол эрх биш нэг даргын тамгатай намын тамгатай байгаа билгүү дээ. Яг одоо нэг тамганы бас нэг шүүх мөхийн асуудал тийм ингээд банк яригдсан шүү дээ. Хоёр талд хоёр тамга байна гэдэг тийм. Яг нэг тамганы тим яваад байгаа. Зүгээр ер нь бол асуудлын яг бүгдийг мухарлах зүйл бол юу вэ гэхээр улсын дээд шүүх дээр одоо улсын намын тухай хуулийн дагуу Арчилсан намын дарга нь хинбэ гэдгийг тэргээд бүртгээд авах юм бол үндсэндээ энэ бүх асуудал ингээд зэгцрээд дуусчих юм байна. А яг тэр тамга гэдэг юм уу бусад юмнууд ч нь бол тэрнээсээ дагуур гараад ирэх байхгүй. Аа. Гэхдээ дээд шүүх одоо тэгж эргэлцэх нь аргагүй шүү дээ. Гэт хоёр хүн даргаар бүртгүүлэх гэдэг зэрэг материал өгчгөрч одоо альны нь одоо жихэн дарга, альмын хуурамч дарга гэж бүртгэх юм чинь хэцүү шүү дээ. Тэгэхээр танаа нам дотор л одоо асуудал байгаа учраас дээд шүүх одоо энэ дээр ингээд бид нар эцсийн шийдэгч нь биш ээ. Та нар өөртөө нам дотор ингээд дундаасаа нэг дарга сонгоод ирээч гэж асуудал шийдчих хэрэгтэй тий. Гэхдээ яг асуудал энэ тийм юу болчиход байгаа юм. Одоо юм түүхтэй. Яагаад түүхтэй гэхээр одоо 2020 оны улсын хурлын сонгуулаар Арчилсан нам ялагдаад тэнгуут нөгөө сонгуульд ялагдсан гут намын өмнөх дарга одоо Эрдэнэ. Хариуцлага хүлээгээд огцрох юм дөрмийн заалттай. Тэгсэн. Тэгээ нөхөр бол яг огцрон гута дараагийн тэр там хадгалагчаар одоо тувааныг томилоод намынхаа их хурлыг 8-р сарын 23-нд нь хийгэрэй гээд ингээ яваад гүсэн байхгүй юу? Уулна. Тэг яг одоо нам журмын дагав. А тэгтэл яасан гэхээр тухайн үед одоо нөгөө тувааан за тэгээ цаана нь одоо ерхийлэгч асан батулга тий. За энэ хүмүүс бас ингээд янз бүрийн байдлаар одоо намын дүрмийг зөрчөөд эхэлсэн л тий. Тэг тэрний дараагийн процесс нь. Тэн гот ер нь гээд юмнууд их ойлгомжгүй болоод эхэлсэн байхгүй юу? 17 оны улсын дэд шүүхийн одоо тогтоол дээр Арчилсан намын дарга бол эс Эрдэнэ юм а гэд ингээд юм тогтоол одоо ингээд бичээстэй байж байгаа байхгүй юу? А тэрний дараагийн даргын бүртгэх гэсэн асуудал маань өөр ингээд гацаадсан учраас одоо хин бэ нэхэр тэр хүн байгаад. А тэгтээ эн чин дүрмээр бол бас огцорчсон тий. Тэр дүрэн дүрний дээгүүр одоо ингэдэг нэг юм одоо юу юм дэ дүрм зөрчсөн нөхцөл байдлыг үүсгэж байгаа байхгүй. А за нөгөө талаас одоо нөгөө цогт гэрэл дэвшээл дараа нь одоо Ченкогой бас намын даргаар дэвшлээ. Бүртгүүлэх гээлгээл тий. А тэдний талд бол яг тийм хөл өсний юм бол барьцтай юм бол байхгүй байна. Би ингэж хараад ах юм. Уг нь одоо танаа намын тэмцэлч одоо Эрдэнэ одоо Батрлаг нарын хоорондын л одоо эрх мэдлээ булаацалцсан юм тэмцэл яваад байгаа ингэж хараад байгаа. Тэгээ таныг бол би одоо Женкогийн эсрэг хүн гэхээр одоо Эрдэнэ талын хүн гэж хараад байгаа. Тэгтэл та Эрдэнэтэйгээ бас ингэж мутсчихад байгаа юм яагаад байгаа юм? Яг хаана энэ муудахч байх те. Би бол одоо яасан гэхээр 2020 оны сонгуулийн дараа за ер нь энэ Арчилсан нам маань бас нэг юм яг намын хувьд бол их асуудалтай болчихжээ те. Ялангуяа би юм дээр нь санаа зовсон гэхээр үзэл баримтлалынхаа тал зогсохгүй байгаад байна. Юм социалист амлалтын уралдаанд орчдөг. Тэ одоо жишээлбэл манай намаа сонгогдоод гарсан ерөнхийлөгч маань тэтгэврийн одоо зөвлөлийг тэгэлэн чигт юм уу те. За гихмэн төсөл одоо юу гэж тийм тим юм үнгүү болгоно, ийм юм ингэн гэсэн ийм юм Арчилсан нам хийв явж болохгүй байхгүй. Тэгээ за энэ нам бодлоо гэж хэлээд байгаа юм байна тийм үү? Тийм зүүний бодлоо. Тэгээ би ер нь санаа зовоо за энэ нам маань одоо яри биш болоод байна. Би энэ намынхаа одоо хувь заяа үйл ажиллагаанд ямарсан илүү идэвхтэй оролцъё гээд явсан. За тэгтэл ингээд нэг асуудал гараад хоёр талд ингээд те. Тэгээ би өөрөө яг өөрхөн чинээнд судалж хагаад за яг энэ Эрдэнийн байгаа энэ тал нь бол яалч хууль зүйн юм байна гээд тэр хууль зүйн сунгаанд нь одоо нэгсэнд оролцсон гэсэн үг. А тэгээ Эрдэнэ даргуулын таныг дэмжиж явсан юм биш үгүй юу? Үгүй тэр хүн дэмжих албагүй шүү дээ. Тэр чинь нөгөө сунгаа гэдэг чинь намын гишүүд сонгох байхгүй дарга. Эрдэнэ гэдэг хүн одоо жишээлбэл дараагийн намын даргаыг тодруулдаг хутгат хувилгаан биш шүү дээ. Тэ. А тэгээд яг тэр сунгааны үр дүнд яасан гэхээр яг би ялаад гараад ирсэн. Тэ. А тэгтэл яг дараа нь тэр нэг усын төч хүүхдэр бүртгүүлэх асуудлууд бол ингээд сумжраа заамарсан юм ингээд болчихж байгаа байхгүй. А түүнээс биш одоо юу гэдэг юм би одоо тэнд нэг Эрдэнэ гэдэг хүн байд юм уу эсвэл одоо хин гэдэг хүн байд юм те. Нэг тийм хүнийг дагаад тэнд очисон зүйл бол ерөөсөө биш. Хууль ёсны Арчилсан намын туг нь хаана вэ? Тэ.
аль нь яг аль бисний түүнийга дагаад өчсөн л доо. Гэхдээ би таныг ингэж бодоод байна. Та одоо Эрдэнэ гэдэг хүн намын дараг байх үед одоо тэр намын гишүүн байсан, бодлогод нь оролцоод явж исэн хүн. Тэгэхээр багадгүй одоо намын дарагтайгаа бол ямар ч гэсэн одоо ойр холбоотой л ажиллаж исэн байж таараа. Тэгэхээр тэр хүн бол таныг бол тодорхой хэмжээгээр мэдж байгаа учраас дэмжсэн юм уу, дэмжээгүй юм уу гэдэг нь бас танд ойлгогдоогүй юу гэж ойлгов. За яг өмнөх тэр одоо юу гэдэг намын дарагын хувьд гэдэг юм дээр бол жишээлбэл 2020 оны улсын хурлын сонгуульд те. За энэний үеийн одоо тэр үеийн арчлсан одоо намын сонгуульд оролцсон байдал бол одоо их гутамшигтай гэх юм уу алдаатай байсан шүү дээ. Тэрийг одоо удирдан зохион байгуулсан менежмент хийсэн хүн ч одоо энэ Эрдэнэ гэдэг хүмүүс байж шүү дээ. Тэр нэр дэвшлүүд нь ямар явлаа. Тэгээд тэрний 100 сая төгрөгийн асуудал гэдэг ингээд юу өсөө өчнө асуудалтай ингээд болцсон тийм үү. А тэгэхээр би сонгуулийн дараа бол юу яасан гэхээр өмнөх намын удирдлагад шүүмжлэлтэй байсан. Энэ юу өсөө нам юусоо болох байлоо. Намын дарганчны нөхөр байж гэн. За арчлан намаа сонгогдсон эрхлэгч болсон хүн маань ч одоо ерөөсөө арчлалынхаа дуу хоолой болохгүй байх гэд тэ ингээд яг явсан. Түүнээс чинь одоо юу гэдгийг манай дарга эсвэл манай ерхийлэгч гэдэг тийм харилцаа нэх байгаагүй л дээ. Зүгээр л одоо үндэсний болон хорооны гишүүний хувьд нийслэл иргэдийн хурлын төлөөлөгчийн хувьд хуралдаа оролцоод хэл хөгөө хэлэл явдаг гэсэн. За тэгтээ яг таны асуултанд хариулахад зүгээр яг тэр 3 сарын 28 21 оны 3 сарын 28-ны сонгуул. За яг тэр сонгуулийн өмнө бол одоо Эрдэнэ гуйтаа бол бас уулцсан. Тэ тухайн үед бол мэдээ сонгуульд нэр дэвшчих юм шиг уулзсан шүү дээ. Тэг юм шүү дээ. Тийм тэгээ. За би ингээд одоо дэвшгийн хүсэлтэй байгаа ингэж байгаа. Юу нэ тэ одоо ороод үзье гэдгсэн. Би бол одоо хэнийг нь худалдагдчих байт юм янз бүр юм бол байхгүй. Тэрэнд бол бүр итгэж болно. Тэ та бол одоо ингээд та болон манай бусад одоо энэ хуучны лидерүүд бол сайхан зөвлөе явуучаад болно гэдэг юм хэлсэн. Тэгээ яг мань хүн бол ерөнхийдөө намайг бол за дэмжиж гэдэг байдлаар бол санал илэрхийлсэн. За. Тийм. Гэхдээ тэрийг аюу хэлсэн гэхээр за яг тамхтаа хүн талын гэж үг байдаг те. Тэгэхээр би ингээд дэмжиж байгаа бол бас мэдээж одоо тэр хүний нөө баян гол молынхан ч гэдэмүүд бас нэг ингээд дэмждэг хүмүүс байж байгаа шүү дээ. Тэр нэр нь дэмжинэ гэсэн тийм утгаар хэлсэн л те. Тэгээд за окей гэдээ яасан. Тэгээд сунгааны дүн гарсан. Тэгээд яасан байсан. Тэгээд ер нь ихний нэг 2 сар юм уу эргэлтчийн сонгуул хүртэл бол яг ингээд ерөнхийдөө нэг зөвлөгөө өгөх маягтай. Тэ за одоо ингээд намын дарга болохоор чинь гэдэг гэдэг те бол одоо нэгэн маш том айлын аа болд юм аа те бас яг хан яг Ахмад одоо юу гэдэг хуучны те намын даргын хуваар нэг тийм зөвлөгөө мөлгөөг л ярьж мэрээд байсан байхгүй юу. Тэгээд байжсан ерөнхийлөгчийн сонгуулийн нэр дэвшилт явагдаад тэгээд тухайн үед бол ер нь манай намынхын дотор бол за амар чаргал байл ер нь дэвшиг юм шиг байна гэдэг яриа гарсан байсан. Тэгээд би ч гэсэн за бас болж байна. Тэгтээ яг хан мэдээж сунгаагаар бүрдэн гарах ёстой шүү дээ. Тэгээ байжсэн чинь нөхөр гинт өөрөө төвшинсэн. Би хамгийн анхны хэрүүл эндээс болсон. Ууланд хоёр их эвтэн нэртэй байж байгаа би бинийгээ дэмжээл ууланд таныг намын дараагаар дэмжсэн биз дээ. Тэгээд та ерөнхийдөө дэвшгэр нь та дургуун хүрээд. Тийм яг хоо эвтэн нэртэй гэдэг юмыг одоо юу гэж ойлгох юм те. Эм чинь зүгээр үгүй дэмжсэн биз дээ таныг гэрч одоо. Тийм. Тэгэл яасан чинь дэвшгэж гэнэ гэж сонсдог би тэгээд та дэвшгэж чам гэдэг өдөр төгсөн чинь чи яхалаараа ингэж те. Би юм байр суурь илэрхийлдэг байхад чи яахлаар юм ярьд юм бэ? Ингээл ингээл юу нэ ТВ-ийнхүү ч та ямар сайн юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Намаа ялагдуулсан өнөөдөр рейтинг тэ үнэлгээ нь ямар байгаа вэ лээ? Ямар сайн чи арай ч чинь дэвшгүй л гоо. Тэ өнөхөр дэвшсэн. За ингээд дэвшчих юм бэ? За. За одоо тэг чи нөгөө өнгө өрлөг бай дэвшээл, амарч оролгой бай дэвшээл тэ. За ингээл одоо нөгөө эртний гоо мэн дэвшээл. Тэ явсан яг нөгөө цахим санал хураалтын дүн гарч нөхөр өрөө ялчихгүй юм. Тэгсэн. Тэгээ манайхан чи одоо нэг 4.1 гэдэг хэвлийн мэдээлэл дээр хийгээл явдаг тий. Тэгэн гут ингээд тэр дээр ямар байр суурь илэрхийлэх үү гэдэгт бас зөрчилдөл ихэлсэн л тий. Тий. Би болгүй ийм зүүнний маягийн ийм байр суурийг илэрхийлж болохгүй. Тэгээ тэгээч юу н асуудал эхлэх шиг тий. Би одоо ингээд сонгогдсон дарга юм уу? Одоо яг таа ч одоо яг яхалаар надад дүрэг таалгар өгөхгүй гэдэг. Ингээд нэг иймэрхүү байдал үсэл юу н тэрнээс хойш нэг тийм жоохон за хүнч биш нэг ийм сонир байдалтай явсан. За тэгээ та одоо эрд нин талч биш одоо жинкэгийн талч биш. Ерөнхийдөө л одоо юу гэдгийг намынхаа гишүүдийн дэмжлэгээр гарч ирсэн дарга болж таарах гэдэг юм. Тэгтэл одоо дээч үүгч нь бол таныг даргаар бүртгээгүү байгаа тийм үү. Тэгэхээр та ч бас намын дарга мөн үү биш үү? Ингээд ер нь та түрүүн асуултанд хариулахгүй болтчлаа л да. Намын тамга танд байгаа мүү үгүй мүү? Байхгүй байхгүй. А тэгэхэд юу хийж байгаа юм тийч одоо? 4 сарын 7-ны тэр 11-р их хурлын үеэр нэг ингэдэг надад нэг тамга өгсөн шүү дээ. За. А тэгээд тэр тамгыг бол би аваад. За. Тэгээд нэг бас нэг тийм зан үйл маягийн маягаар нэг юм Монголын одоо өндөр уул оргил сардгууд дээр 9 ийм цагаан даав бас нэг юм шившээд мшээд гэдэг те яг Монгол хүмүүс бас нэг янз бүрийн байдаг шүү дээ. За. Тэгээд тэн дээр дарж мараад ингээд хэрэгсэн. Гэхдээ тухайн үед болохоор яг би яг нөгөө дээч хүүхдэр бүртгэдэггүй байсан учраас одоо чөлөөд намын
санхүү, данс ч гэдэг юм уу тийм янз бүрийн юм дээр бас альбисны биш байж одоо ингээд тамга дараад тахна бас цөхөмжүүн байна гэдэг. Тэгээ би бол яг нэг тэр тамган дээр бол нэг ажлууд л өгөөгүй л дээ. Яасан бэ? Буцаад өгсөн юм уу? Тэгсэн. Хинт. Одоо нөгөө хэрэг ижлэх газарт нь нөгөө л яг өгөх явах тийм. Тэгэл тэр чинь нөгөө нэг ерхлэгчэн сонгуулийн бэлтгэл гээл. Хэрэг ижлэх газар хэрэг чинь мөнх чаргал байна. Биш биш. Одоо тэгээ тэр нэр ярил баган толгойн нэр гэж. Харин тийм одоо бас аль нь жигэн дараг биш болоод өвчих гээд байна уу? За. Тэгээд хэрч одоо нөгөө кинсек мисек ингээ баахан нэрүүд явж штэ тий. Тий. Одоо ингээ ярих юм бол энэ асуудлыг ингээ яриад байвал айгу. Би асуух гээд байна. Юу хэрэг одоо ингээ дээд шүүхээс ингээ лавлгаа авахар одоо арчсан намын дарга нь одоо аль биесний дарга байхгүй байна. Ямар ч нэртэй дарга байхгүй байна гэдэг. Тэгтэл та бол одоо Эрдэнэ гэдэг хүний нэр дээр арчсан намын тамга юу нэг даргын нэр бол байгаад байна гэд хэлээд байх юм. Тэгэхээр одоо юу гэсэн үг вэ? Дээд шүүх ч одоо юм хоёр янзын хариу өгөөд байгаа юм. Ямар учир тээ? Яг уу ер нь бол дээд шүүх ийн хувьд ч бас аргагүй байдал байгаад байгаа юм. Ер нь тийм. Тэгээд нөхцөлөд л бол яг ингээд манай нөгөө намын дүрмийн дотроо жоохон зөрчилтэй заалтууд тэгээд тэр зөрчилтэй заалтыг улам ингээд эвэрэгцэн одоо нөгөө там хүлээж авсан хүмүүс маань өөрөө бас тий хурлыг хийхгүйгээр хойшлуулснаас болоод ингээд хоёр тамга үүсээд тэр гэдэг юм зөндөө юм ингээд гарчлаа шүү дээ. Тэр одоо бол яг хэвээр ер нь бол тулхт гэдэг хүн дарга байна уу биш байна уу? Нэг тэр экс илүү бидний хувьд бол ерөөсөө нэг яаралтай хийх ёстой зүйл бол юу вэ? Тэр улсын дээд шүүхтэр арчсан намын дараагийн дарга хэмбэ гэдэг тий? Тэрийг бүртгүүлэх асуудал. Энийг л өөрөөсөө хийчих вэ? Харин тийм. Гэхдээ энийгээ хийхэл амгүй хийчихэн орон та нар одоо яагаад өнгөрсөн 7 хоногт юу болоод байна? Намынхаа байрлуу дайрч ороод туг тэр тамгаа булааж авах гал нэг бүүн танхан хэргийн арчсан залуучдын холбоо гэдэг байгууллага байдаг л да. Тэр нөгөө намын дэргэдэх байгууллага байхгүй юу? Та хам одоо холбоотой ажилт юм уу? Гэвч яг хөө бүгдээрээ л бид нар ч уул нарч намын хүмүүс шүү дээ. Уул нь л тийм. Тэгээд яг хөө арчсан залуучдын холбоо гэдэг нь бол хуучнаар бол одоо нэг Монголын үсэг залуучд хэвлэгч байдаг гэсэн шүү дээ. Тийм. Тэрэн шиг намын дэргэдэх тийм бүтцийн байгууллага л да. Аа тэгээд тэр байгууллага болохоор хуучны нөгөө 2020 оныхон бүрэлдэхүүнтэй яваад байгаа юм. За. Тийм. Яг хөө дөрмөрөө бол ер нь 20 оны сонгуульд ялгсны дараа бүтцийн байгууллагууд бол намын удирдлагууд ер нь хариуцлага хүлээгээд огцорч мөксрөө солигдох ёстой. Аа тэгэн гол яг намын дарга өөрчлөгдөөгүй байгаад суучраас эн байгууллагууд нас хэвээрээ байгдсан байхгүй. За. Тий. А тэнгууд одоо яаж нэгэн Эрдэнэ гуй маань болохоор тэнд АЦ-ийг арсан залж толбооны хурлыг дахиад яг өнөөдөр хийж байгаа. Өнөөдөр ингээд хийгээд тэндээсээ дарга томлох гэдэг байхгүй. За. Тэрийг нь эсэргүүцэж байгаа. Өөрөөр хэлбэл дахиад нөгөө даргын хуваагдал чинь шинээр байгуулах гэдэг юм уу? Бас дахиад залуучдын байгууллага шинээр байгуулах гэдэг юм уу? Тий, тий. Яг хуу даргын шинээр тавих гэдэг байхгүй. Тэгэхээр хоёр дарга тавьчихсан гэсэн үг шүү. Дахиад нэг хуучин дарга шинэ дарга. Тэрийг нь эсэргүүцээд тэр залуучууд оцсон байлээ л дээ. Тэгэхээр тэр залуучууд гэж та яриад байгааг бодоход өөртөө нэг хамааралгүй яриад байх шиг байна, тийм үү? Яг хэвээ би бүгдийг тань л да. Бид нар бол одоо хуучин бол тэгэл бүгдээрээ л намын үйл хөдлөлөө явж ирсэн тий. Зарим тий сайхан найд нөхд хүмүүс ч байна, янз бүр л байна. Би бол ингэ шарж байгаа. За Эрдэнэ гэдэг хүний эсрэг одоо бас бослог гарах хэмжээний залуучууд гэхэр бас энэ Женкогийн хүмүүс муу юм уу гэхэр эсвэл одоо таны талын хүмүүс ч юм уу гэсэн мэргэлзэл өрөөд байгаа байхгүй яг ингэдэг байгаа юм л та нөгөө хүмүүс чинь ингэдэг юм яг нэг юм тодорхой нэр хайг өгөөл амархан ойлгохыг боддог шүү дээ тий. Тэгэхээр одоо яг нэг сондоо тэр дотор бол ерөөсө Женкогч дэмждэггүй Эрдэнэвч дэмждэггүй тийм залуучууд бас зөндөө байгаа. Тэгээ яг одоо яаж юм хэрэг нөгөө Эрдэнийн талын хүмүүс болохоор яаж юм хүмүүс ч ахтай тэндний олон байхгүй шүү яг үнийг хэлэхэд бол. Үндсэндээ баг Эрдэнэ өөрөө л байгаа гэсэн үг Эрдэнэгүй. За тэгээд тэд нар яаж юм хэрэг бүгдийг авчиж жаан гэд хайг наччих байгаа байхгүй юу? Жаан буюу Женкогийн арчсан нам гэд. За. Тэ? Тэгээ ерөөсөө Женкогийн аюул гэдэг нэг хэлдэг үгтэй. Аа. Тэгэл одоо би бол ерөөсөө энэ Женкогоос л намаа хамгаалж байгаа гэдэг л нэг юм хэлдэг үгтэй. Тэргээрээ суугаад байгаа байхгүй юу? Аа. Тэ. А үнэндээ бол яг тийм аюул бол байсан нэг үл байсан. А гэхдээ Эрдэнэ гуй бас ингэж одоо намынхаа одоо даргын суудалд ингэ суугаад байгаа шалтгаан нь энэ хүн нэгэд дараа нэгэ залхамчлагчаа тодруулчих гэхэр тийм нэг хэмжээний лидер байхгүй тийм хомсдол үүссэн болов уу гэж бодож байна. Эрдэнэ гэдэг хүмүүс мэнд гэж захиалга өгдөг юм биш шүү дээ. Энэ нам чинь хувийн хувийн хамт байгаад аваа явчихаар хүн харагдахгүй лээ. Тэгээ тэр чинь гişүү сонгоно гэсэн Эрдэнэ сонгохгүй байхгүй. Аа. Тэрний тулд дотоод сунгаа гэж юм байдаг шүү дээ. Намын даргын сунгаа тий. Яг уу ер нь бол манай намын хувьд бол өнөөдөр бас яг лидерийн тий асуудал тутагдл бол байна үнэндээ тий. Одоо тулхтыг аваад үзэхэд энэ мара тутаг гэдэг намайг ол зөндөл шүмжлэн янз бүрээр. За өөрийнхөө дээд үеийн ахнаар бол таны хүлээн зөвшөөрөх дурггүй гэж магадгүй. Уу яг хөө тийм тэгэл одоо хэнийг ч аваад үтсэн ингээл янз бүрийн асуудал бол яригдах байхгүй юу? Тийм учраас яах хэрэгтэй вэ гэхээр за тэгэл ямар ч ихсэн дундаасаа нөгөө арчлагын зарчмаар тодорхойлох хэрэгтэй үстэй. Тийм тэгээд би зарим одоо жишээлбэл нэг хүн гараад ирэх гэж одоо тэр хүн зарим чанарт нь би дуртай байж болно дурггүй гэж болно. Гэхдээ олонхоороо санал хураалт хийгээд шийдэх асуудал. А түнс шиг одоо хэн нэгэн Эрдэнэ гэдэг чинь өмнөх дарга нь захиалга өгдөг зүйл биш. Ер нь бол нь штэ яасан гэхээр энэ Эрдэнэ гэдэг хүн бол намайг тэг тулхт бол миний үгээр явахгүй юм байна. Миний одоо тэ коноп
болохгүй байх гэж л бодсон байх. Юу юм. Тэгэл яг мань хүн хамгийн сүүлд бол тэгэл татчихсан шүү дээ материал. Усын дэж хүүд өгсөн байсан материалыг татчих авсан шүү дээ. 12 сард тийм. Тэгэхээр одоо ингээд энэ хоёр талцсан байдлыг ингээд дундаас нь нэг гарц олох шаардлага байна шүү дээ. Тэгэхээр та нар хэрэлдэт байгаа юм чи ядаж аль аль талаас нь яг тэнцүү тооны төлөөлөгч оруулаад их хурлаа хийгээд тэгээд ингээд нууцаар санал хураагаа тэргийг шийдчих болтгүй юм уу? Заавал одоо ингээд тус тустай хоёр талд хурал хийгээл хоёр талд тамга гаргаж ирэл хоёр талд нэг дан намын одоо дараг гаргаж ирэх. Яг юм байна. Таны хэлж байгаа зөв. Гэхдээ яг нэг юм ер нь бол манайх бол эрх зүйт одоо хуулийн засгалтаа орно шүү дээ. Тэгэхээр бүх юм ер нь дүрмээрээ буюу хуулиар авах хэрэгтэй. А одоо яг Женко гуан арга барил бол юм ийг те ингээд реклам юу гэдэг үзэл сурталын их юм хүчтэй машин ажилуулж те тэгээ олонлонгийн хүчээр булчингаар хүчээр асуудлыг шийтгэдэг гэдэг. А бид нар өнөөдөр хуулийн засгалтаа ийм нийгэмд те тэнд 100 булчинтай хүн байна уу? Тэ энд яг хууль ном дүрмээ байрсан 3 хүн байна уу? Адилхан байхгүй юу? Ерөөсөө хуульд ялах хэвээр. Аа тэгэхээр би бол юу ч хэлэх гээд байна гэхээр ер нь бол яг тэр талд бол яг үндсэндээ бол яг хууль талаасаа бол тийм одоо үндслэл гэх юм уу те баталгаатай зүйл бол маш хэцүү ер нь байхгүй. Би бол тэгж бодож л одоо энэ талдаа яваад байгаа шүү дээ. Аа манай энэ талын гол асуудал юу гэхээр дүрмээр ялчгүй огцорцсон хүн өнөөдөр өөрөө намын дарга гээд тэнд ингээд тамга мамга юм барьчаад тэг ингээд суугаад байгаа байгаад байна. Тэгэхээр юу ч хэлэх гэж нэхэр ер нь бол тийм хүчрхийллийн ч гэдэг юм уу нэг олонхоор хүч төрсэн байдлаар бол асуудлыг бол хэзээ ч шийдэхгүй. Гэхдээ таны хэлж байгаа тэр ярилцаж сууж зөвшөлдсөх тийм энэ зүйл бол яарчлахгүй хэрэгтэй. Эний төлөө бол одоо манай бас намын хүмүүс бол явж байна. Тийм би заав залуучууд гэхгүй одоо хөшин залуугүй тийм ингээд бас ингээд энэ яриа хэлцээ янз бүр нь бол явж байгаа. Тэгээ имийг бас ингээд нөгөө зөрчилтэй ухраас эний чинь шийдэхин тулд хуулийн шүүх юм маш олон юмнууд ингээд явагдаад байна шүү дээ. Тэгээ энэ болохны үр дүнд ямар нэгэн байдлаар одоо нэгтэлтэй гараад зэгцрэх өстэй. Аа тэгээ яг тэрэнд ч жоон цаг хугацаа ороод байна л да. Тэгэхээр сүүлийнудаас хэвлэлэр нэг баяр цогтыг намын дарга болохул яах вэ гэсэн нэг юм боршоо яваад энэ яг бодтой мэдээлэл юм уу гүмүү танд ямар мэдээлэл байх юм? За яг ер нь бол бодтой л мэдээлэл. Тэгээ ер нь бол одоо янз бүрийн нэр яригдж байгаа шүү дээ намын дарга дээр тийм тэрний дотор бол яг л явж байгаа л нэрлэлтэй. Ааха тэгэхээр одоо баяр цогтыг одоо хэрвээ намын даргад нэр дэвшүүлвэл нөгөө нэг хэрэлдэд зодолтод байгаа олон фракцуучд хоорондоо яг ингээ баяр цогтыг бүгдээрээ хүлэн зөвшөөрөх үгүй юу? Яг хөө тэгэхээр нөгөө мэдээж бас хүлэн зөвшөөрөх хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Яалтчгүй тийм. Тэгэхээр миний хэлээд байгаа юм юу вэ гэхээр одоо ямар ч хүнийг аваад үтсэн гэсэн нэг хэсэг хүлэн зөвшөөрөхгүй. Тэгэхээр бид нар нөхцөлөөс ямарсан хамтан гарах хэвээр. 24 он одоо улам төгчлө. Хажуу бүр хаяанд ирчлээ. Одоо бүр хоцорчлоо тий. Тэгэхээр одоо ерөөсөө сайхан суужгаад одоо яад юм өөртөө жинхэнэ санал хураалт бий тийм үү тий. Яриа хэлцээрээ хийжгаад нэг хүн дээрээ тогтоод одоо тэгээ зарим нь одоо дуртайч байх, зарим дургуйч байх ингээл яхасаар арахгүй байхгүй. Та жишээлбэл одоо дахиад ингээд хурал хийгээд дахиад одоо намын даргын сонгонд зарлал та оролт дахиад нэр дэвшүү үзэж болох уу? Яг нь ер нь нөхцөл байдлыг харна. Би бол ингэж боддtiin. Яг үнийг хэлэхэд бол би яг өнөөдөр би өөрөө нэг намын дарга гэж тий, цээжид илдээ ч юм явддаг уу. Ер нь та анзаарсан бол би нэг ярьцлах мэрэглэн дээр тэгэд идэв шүү дээ. Ингээд одоо юм хэрүүл уруултай. Та хайцангуу хөвлөс цайга бариад байгаа л да. Тий, ингээд нэг юм ойлгомжгүй үед нь би дахиад давхар ороод яах уу гэдэг байр сууриас байгаад зү. Аа тэгвэл би бол юу гэж боддгоо гэвэл намайг бас сонгосон гişүүд байгаа тий. Маш олон одоо арсан намын бөгөөд намын бус ч хүмүүс байдаг. Аа тэр хүмүүсийн итгэлийг бол би ихтэй хариулах хэрэгтэй. Аа тэр цаг хугацаа хизээний цагт ирнэ гэж боддог. Сонголт цаг хугацаа юу юм бэ? Цаг хугацааны хизээ ямар нөхцөл байдал байх вэ гэдгийг бол хэлж мэдэхгүй байна л да. Одоогор шийдэг байгаа гэсэн үү? Тий, яг нь ер нь бол одоо миний гол хүсэл зориод байгаа юм бол юу вэ гэхээр хин нэгэн би дэвшгэхээс илүү яг тэр зөвшөлтсөл гэдэг энэ одоо платформ одоо яг энэ нэг зүйл үүсмээр байна. Энэ хамгийн чухал. Тэгээ тэндээс гарсан одоо гарчгүй шийдрийг бол бүгд тэгээ таа. Тэгээ зөвшөөрөхөө сарахгүй. А тэгэхгүй одоо би ч хэлвэл би үзнэ ч гэдэм үү те. Бүгд амьдсэл босоод ирэх юм бол тэгээд хэн ч ялахгүй ийм байдал үүсгэж байна. Тэгэхээр юусоо суух хэрэгтэй. А тэгэхэд бол би бол зүгээр нэг над нэг амир дар марга болчих ёгаал амбицлаад байгаа юм алга. Гэхдээ би түрүүн хэлсэн тий надад итгэлээ өгсөн хүмүүс байгаа. Тэр хүмүүсийн төлөө би бол одоо ингэж явж явж яснаа тий. Оо би болилоо болилоо. Тийм бол байхгүй. Би бол ер нь бол энэ нам. Гэхдээ тэр заавал намын даргын байр суурь дээр зүв бишэл тий. А энэ намыг яг зүв тийш нь авч явахын тулд би өөрөөсөө шалтгаалх бүхнээ хийнэ л гэж бодож байгаа. За. Одоо тэгээд үндэсний бодлогын хорооны дэд даргаар өнгөрсөн 7 хоногт сайхан бэлгийг томилчих шиг боллоо л доо. Тэгээ энэ цахимаар энэ хүн одоо Монгол байгаа юм уу? Энэ цахимаар одоо ингээд үндэсний бодлогын дэд хороог ингээд өдөрдөд явна гэсэн үг. Юу гэж ойлгох вэ?
Харин би яг тэр үед нөх хөдөө байсан. Тэгээд хурд бас сууч чадаагүй. Тэгээд зүгээр яг хуу нэг юм явагдаад байна л та. Одоо ингээд учиргуул үндэсний бодлогын хорооны дэд даргач тийм үндэсний бодлогын хороон доторх бодлогын зөвлөлүүдийн даргаыг сонгоол тий. Тэгсний арчилсан ахмадын холбоо, арчилсан эмгтээчүүдийн холбоо, арчилсан одоо тэр залуучуудын холбооны чуулганыг хийж гэнэ гэдгээс болоод тэн чинь ингээд нэг юм саяны зөрчил үүслээ штэ нэг цонх мон хааглаал тий. Тэгэд ийм юмнуудыг болимоор байгаа байхгүй юу? Эхлээд үндсэн асуудлаа шийдэх хэрэгтэй. Үндсэн асуудал гэдэг нь ерөөсөө л энэ намын дараагийнхаа бүртгэл, дараагийн намын дараагаа тодруулах асуудал. Тэ? Архимед надад тулах цэг өгөөч, би дэлхийг эргүүлээ гэдг шиг арчилснаа мөн өнөөдөр усын дээд шүүхтэр яг дараагийн альбиосны дарга нь яг хин бэ гэдэг бүртгүүлж хэрэгтэй. Тэхийн бол яг үннийг хэлэхэд өнөөдөр энэ тал тал байгаа юм шиг энэ хүмүүс бүгдээрээ нэгдэж За одоо тэгээ танаа нам ингээд за дарга сонгож чадахгүй ингээд 2 жил сунжирч байна. За тэгтэл одоо ингээд улсын хурал дуулнууд 11 гишүүнтэйгээд уг нь бүлэгтэл гэж бодож ирсэн. Сүүлдээ одоо ингээд бүлэггүй болж хувраад байгаа мó яагаад байгаа юм бүр ойлгомжгүй би бинийгээ хөгөөд ихэллээ энэ ч тийм ямар очих тийм. Тийм нөө саний л асуудал. Саний үндсэн асуудлаа шийдээгүйгээс болоод юм дагуур юм бол мянгаар гарч ирж байгаа байхгүй юу? Тэ? Энэ зөвхөн бүлэг одоо бүлэг дээрс гарч одоо 2 бүлийн дарга. Тэ? Ади 2 бүлийн дарга болчихлоо одоо юм уу гэсэн. Аймаг орон нутгууд дээр баахан 2 даргатай. Бүгдөө. За одоо яг өнөөдөр энэ цаг мөчид арчсан залуучтай холбоо хуралдаж байна. За бас өнөөдөр бол аягүй бол нэг хүн дарга болж байгаа байх. За тийм уучлаарай. Өмнөх эрдэн уу бас нэг шинэ гэдэг. Тэр ийм имийг болимоор байгаа байхгүй юу? Болоод одоо бид нар зүгээр тэр яг намын дараагийн дарга юм бэ гэдэг. Тэрийг тодруулаад бүртгүүлэх асуудал. Одоо тэгэд эрдэн даргач одоо дөрөнг гишүүнийг ингээд намаасаа хөөчөнгүүд нөгөөдөл нь намаа төлөөлж байгаа юм шиг гүү юм шиг ийм ойлгомжгүй байдал хувраад байна. Тэгэхээр одоо их хурлын гишүүдийг намаас хөөх асуудлыг ер нь ямар журмаар зохицуулдаг юм бэ? Тийм одоо тэгэд тэр бол асуудалтай шүү дээ. Одоо тэгэл нэг хөөгөл нэг тухайн үеийн нөхцөл бай цаг үеийн нөхцөл байдалд тааруулаад тий одоо нэг айлгаж нэг үзэл тэгэл одоо нөгөө тэнч санал хураалт явуудах учраас тоогийн цөөлж нэг үзэл янз бүрээр үзэл. Тэгээ танаа намын дүрмч ус ингээд хоёр талд хоёр өөрөөр тайлбарлаад ах юм. Одоо их хурлын гишүүн хүнийг одоо намаас хөөх асуудлыг наман шийдтдэг юм уу? Эсвэл одоо юу гэдгийг их хурлдах бүлгэн шийдтдэг юм уу гэд бас нэг юм ойлгомжгүй нэг тайлбар яваад ах юм. Эцсийн нөгөө гарын үсэг зурдаг намын дарга нь өнөөдөр тодорхойгүй байгаа болохоор л яг ийм асуудал үүсээд байгаа. Тий. Одоо Эрдэнэ гойчл бол хідэн гишүүний хөөчлөө гэж бодъё. Тэгээ тэр гарын үсэг зурыг. Тэгээ тэр гарын үсэг хүчтэй юм уу? Үгүй шүү дээ. Ааха. Тий. Тэгэхээр дахиад хүчнтэй хүчингүй энэ бүлгийн дарга мөн биш гэдэг асуудал үүсээд байгаа байхгүй. Ааха. Тий. Тэгэхээр одоо их хурлын дарагч одоо цогтгэрэл гэдэг хүнийг бүлгийн дарга гэж зөвшөөрч хүр одоо уншицсан тий. Тий, уншицсан. Тэгэхээр одоо ингээд тэгтээс үндсэн хуулийн цэцэд өгсөн байгаа бас. Тэр асуудлыг тэр хуулийг нь үндсэн өгсөн гэдэг. Тэр бол бас асуудалтай юм билээ. Ер нь бол яг тэр бүлгийн дарга сонгосон процесс нь өөрөө усыг хурлын тухай хуульд өөрчлөлт оруулад тэр орос өөрчлөлтийн дагуу солисон шүү дээ. Тэр нь бас өөрөө тэр өөрчлөлт оруулсан хуулиа жоохон зөрчицсэн л юм байлээ. Үу за. Тэгэхээр бат дахиад маргаан үүснэ. Тэгээ ийм хүү маргаан бол хэзээ дуусахгүй. Тэгэхээр би хэлээд байгаа байхгүй. За тэгэхээр цогтгэрэл бол хууль бас бүлгийн дарга болж хуурах гэдэг юм. За яг хөө би одоо шууд нэг тэмж ярмааг байна. Одоо нэг иймэрхүү тэгэл би энийга чи мөн биш гэд ингээд яваад хутгахгүй. А би бол юу гэж хэлмээрэн гэхээр за бүлгийн дарга мөн ч бай биш ч бай манай улсын хурлд байгаа гишүүд таид тэ сөрөгчнийхээ гишүүнийхээ ажлыг хийгээрээ хэдүүлээ тэгэл энэ арслан намынхаа үйл ажиллагааг хамтдаа ямар ч зүйл ингээ явуулъя. А нийн яралтай энэ намын даргын бүртгэлийн асуудлыг шийдэх ёстой гэдэг л ийм байр суурин дээр байгаа. Сая зүгээр нэг ийм яриа гарсан шүү дээ. Одоо нөгөө засгийн газрын бүрэлдэхүүнд өөрчлөлт орж байхад ер нь бол бас танаа намын нэг 5-6 гишүүнийг тий өөрийнхөө талд одоо татхын тулд цогтгэрлийг нь бүлгийн даргаар бүртгэж авсан. Тэгээд удахгүй бас одоо энэ хүмүүстэй бол тэгээ сайдын судал амлаад засгийн газарт өөрөх магадaltaа гэдэг ийм мэдээлэл яваад шүү дээ. Тим ажиллагаа явагдсан байлээ. Танд бүр таатай мэдээлэл. Юу болж байгаа эргэлцсэн байхгүй юу? Үн ч юм уу худлаач юм уу? Ажиллагаа бол явагдах нь бол явагдсан байлээ. Үзээ. Тий. Тэгээ хамтарсан засагт орох тий. Одоо тэр асуудал бас нээлттэй байгаа шүү дээ ер нь. Орох магадлал байгаа. Би бол гэхдээ нэг юм маш хат үйлгээд хамтарсан засагт орсон. Арслан намын гишүүн тий. Одоо суурлын гишүүн байт юм гишүүн биш юм байт юм уу тий. За энэ хүмүүс бол 24 онд дэвшин гэдэг бол уучлаарай шүү. Арслан нам бас одоо үрд баяртай шүү л гэж хэлдэг. Ер нь хизээч байж болохгүй зүйл. За. Хэрвээ ингээд хамтарсан засгийн газарт одоо ингээд гишүүдээс ингэ сайд болоод орох юм бол энэ намаас уучлаарай. Хөөнө гэж ингэ. Тэгэхээр хэний хэнийг хөөх вэ гэж тодорхойгүй шүү. Яг энэ чинь дүрэн дээр байгаа зүйл байна. За. Тийм намын дүрэн дээр. Тэгэхээр ер нь бол одоо энэ чинь өнөөдрийн ардын намын эрх баригчдын бодлого үйл ажиллагаа ямар байгааг бүгд харж байгаа тийм. Энэ бүх алдаа дутагдлыг яах вэ гэхээр 24 онд сонгуулийн өмнө арчлан намд нялцаах байхгүй. Тэг шүү дээ. Тийм. Тэгэхээр ийшээ бүр хизээж орж болохгүй. Одоо ингэдэг эрх баригчдын алдаа оног хамтдаа үрэлцээд л бас нэг хамсаатан болж хувирна нэ дээ. Уг нь бол хамтарсан юм. Тэгэхээр бид нар бол 20 онд ер нь 16 онд ч тэр 16 онд 20 онд ер нь 21 оны ерөнхийлөгчийн сонгуулиар ч тэр Монголын ард түмэн
Монгол Ардын намыг ажилла хийе. Ажил хий. Арчс намыг болон бус намыг бол одоо яасан гэхээр сөрөгчний ажлыг хий гэдэг л ийм л захиас даалгавар үлдээсэн шүү дээ. Тэгэхээр энэ Ардын нам бүрийн эрхийн хугацаанд 24 оны хүртэл ажилла хийгээд үр дүнгээ одоо тооцоолох хэрэгтэй байхгүй юу? 24 онд. Тэ? А тийм л бид бол яах ёстой вэ гэхээр сөрөгчнийх ажлыг хийх ёстой. Хэнтэй. Тэгэхээр одоо энэ засгийн газар сая одоо сэргээ хийсэн ч гэсэн дутуу хийгдсэн цаана одоо бас сэрэг хүчнийхэнд нэг санал судал бэлдээд байж байгаа гэдэг ийм мэдээлэл яваад байна шүү дээ. Зүгээр яг хэвлэр барилга ут байгуулалт болон эрүүл мэндийн гэсэн дан дээлтэй сайд нэрийг явуулж ажил танаа намын одоо гишүүн ахш нараас ч нь л өрх гэдэг юм болов уу гэсэн байна. Ийм мэдээлэл танд яг энэ талаар баттай мэдээлэл байгаа. Уу яг хоо тийм би ч бас яг нэг тийм ховж ивэн чимшиг мэдээлэл сонсч байна л яг тэрэн дээр бол тийм. Тэгээ одоо яг өнөөдрийн байдлаар хин нэгэн манай намын улсын хурлын гишүүн ч юм уу те а би яг ийм сайд болохыг зөвшөөрчлөө ч тийм албан ёсны байр суурь илэрхийлсэн мэдээлэл байхгүй шүү дээ. Нэг баттай. Тэрэн дээр бол одоо юу гэдэг юм тэрний тэгсэн байна гэсэн байна. Тэрний буруу ч гэдэг юм уу те тийм бол ярих бол жоох утгагүй юм л да. А ер нь бол хэрвээ тэгж орох чагаа бол энэ бол үнэхээр арчсан намын өстой нөгөө 200 мянган гишүүн тийм гишүүдийн тооч нэг жоохон хэлэхэд хэцүү болчиход байна л да 150 ч гэдэм юм уу мэдээгүй энэ олон мянган гишүүдийг дормжилсан хэрэг болно шүү гэдэг бол өстой харин хатуух хэлчмээр хэрэв тийм бодоод явж байгаа юм байгаа бол тэгэхээр эрдэнэ гишүүн одоо их хурлын гишүүдээ намаас нь хөөнгүүт нөгөөдүүл нь одоо ингээд эрх хөрөгчтэй хамтарсан засгийн газарт орох магадaltaй гэдэг ингээд сонирхоод яваад ахшгүй байх тий. Тэгэхээр одоо ер нь танихаар бол ер нь үйл явц ер нь цааштай яаж өрнөх бол нэг нь намаас хөөгдсөн юм шиг нөгөөдг нь бол би хөөгдөөгүй арч намыг төлөөлөд засгийн газарт орох гээд ингээд яваад байдаг. Бүр ойлгомжтой байгаа байхгүй тий. Вэ яг одоо ингээд нөгөө өстой нөгөө дуустгүй нэг солонгосын самгийн дуур шиг нэг олон ангитай шиг тий. Тэгээ тэрийг ингээд анги болгоны яриул бүгний утгагүй юм болох байхгүй юм бүгний юм тийм гişүүнийн хөөгөө төөгөөгүй па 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 гэдэг ингээд та өрнөдлөнгөөс ингээд агш нарынхаа энэ одоо улс төрийн акцыг хараад юу гэж бодож суух юм. Гэхдээ яг хөө тэгэхээр миний ерөөсөө өнөөдөр баг хийдгээ 5-10 чилчгүй. Энэ нэг намын даргын дараагийн намын даргын бүртгэлийн асуудал дээр яг цэг тавих хэрэгтэй. Яг цэгцлэх хэрэгтэй. Тэг юм бол манай бусад бүх асуудал шийдэг. А тэгээд энийг ингээд те хийх өнөөдөр тэрийг ингээд явуулах боломжтой хүмүүс нь явуулахгүй байгаад байна. Тэ энд айгүй том тэр хүүхний шунал сонирхол байгаад байгаа байхгүй юу бид нар цаг хугацааг харлаа шүү дээ бас тодорхой цаг өглөө шүү дээ тэгэхээр таны намын ахагч нарын одоо таны хэлдгээр шунал дээр эрх баригчид жоохон тоглолт хийгээд өөрсөндөө ашигтайгаар ингээд нөгөө санхүүжүүлж байгаа юм шиг дээрэс нь ингээд муудал сулаад зөрчтэй байх нь арчс намыг ер нь одоо юу ч шулах гол байна уу гэж харагдаад байна эрх баригчид дотор олдгтээ бас яг энэ улс орныхоо ирээдүйг бодож байгаа тий арчлын хувь зүйн санаа зовж байгаа бас тийм хэсэг бүл хүмүүс бас байх шиг байгаа юм ер нь байна. За. А энэ арчс намыг ингээд тоглоод ингээд хүчгүй ингэж явуулъя гэсэн бас нэг тийм сонирхолтой хүмүүс ч бас байх шиг байна л да. Тий. Тэгэхээр арчс нам одоо цаашдаа ийм байдлаар ингээд нэг хөндлөнгийн тоглоом болоод дуусах юм бол ер нь Монгол улс одоо нэг намын системтэй л ус болж хувирах гэдэг шин. Тэгэхээр арчсан нам өөртөөгээд одоо энэ байдлаа ухамсарлаад өөртөө хүл дээрээ босч гарч ирэхин тулд одоо энэ амбицал дарах хэрэгтэй гэж хараад байгаа тийм үү? Над ч гэгүй. Гэхдээ яг хоо ер нь бол ажиллаж байгаа ажиллагаанууд явж байгаа. Тэгээд бүхнийг бас нэг хувь шүүхийн дагуу тий бас зөв явахгүй бол очиод цохиод ч юм уу юм цацаад ч юм уу хаалгууд идээд ч бас болохгүй шүү дээ. Тэгж бяраар ямиг бол одоо шийддэг цаг үе биш л дээ. Харин тий. Одоо Ардын намыг харахад бол одоо 80-аад оныхан намынхны удирдлагад гараад ирлээ л дээ. А гэтэл танаа намыг хараад байхад бол одоо ингээд даргаа сонгож чадахгүй гэсэн сүулдэ ингээд буцаад нөгөө хуучин ахнар луга ингээд тетраас л аль нэгийг сонгохоос гэсэн ийм байдлаар л орох гэдэг гэж харагдаад байна. Тэгээд танаа залуучууд ер нь их тийм чадваргүй байна уу, амбицгүй байна уу, манлайлах одоо тийм юу байхгүй нүг би тэгэж харагдав. Яг тэ одоо энд ингээд нэг хой хүмүүсийн нэр яригдаад те байгаа юм шиг мөртлөө яг цаанаа бол ингээд ерөөсө цаг үеийн үйл явц юу гэмдэ юм ингээд нөгөө жамсны юм бас яваад байгаа байхгүй. За. А манай одоо юу гэдэг яг арчлын намын хуучны лидерүүд чинь одоо бас нэг тухайн үедээ бол 25-тай 30-тай залуучууд байсан те 30 жилийн дараа өнөөдөр 55-тай 60-тай тэр үеж штэ. Харин сүүгээр 60 нас гэдэг бол тийм бас хөшн нас биш л дээ. А тэгвэл байгуулгын хувьд бол дараагийн үе гарч ирэх хэрэгтэй бол гарч ирэх хэрэгтэй. Тэ? А биологийн хувьд бол бас 60 нас гэдэг бол тийм бас хөшн нас бол ерөөсөө биш. Улс төр дул биш. Тэ? А ялчгүй одоо жишээл Эрдэнэгийн хувьд бол надд бол ингээд тэр хийж байгаа арга барил мэрил нь бол тийм хуучны цаг үеийг мэдрэхгүй шүү дээ.
тий. Тэр энэ цаг үе энэ олон нийт сонгогч нь бас арсна машин мүлээгээд байгаа байхгүй тий. Дараа нь өөр юм ийм. Тэгэхээр солигдох ёстой гэтэл яагаад залуучууд нь чадахгүй нэхэр яг магадгүй энэ нөгөө тухайн үед анхны тэр арчлагчд маань арчсангуу нөгөө залуу эд үеийн ингээд 30-аад жил явцсан байхгүй. Тэр нөгөө дараагийн үеийг гаргаж нөгөө дараагийн үеийг гарч ирэхгүй дарагдаад байдаг. Тий. Дарагцсаараа байгаад яг дараагийн үеийг бэлдэж амжааг юм уу? Яг бэлдэх байх тий. Тэгэл уул нь ингээд юмний хувьсэл гэдэг чинь өөр ингээд хөгжлөөрөө төрч гарч ирэх ёстой шүү дээ. Тэг ялч нөгөө анхдагчд лидерүүд нь ингээд бас арчсангуу залуу байгаад байхаар тэнд доор нь одоо ингээд өрч өндих гэсэн залуучууд ер нь нэлээд олон жил бол одоогийн хүн намд идэж шүү дээ. Гараа хэвчээ. Яг тэр үүсэхээ буюу тий одоо үндэсний бодлын хороонд доч орч чадахгүй тий гадаад мадаа төсөөд ирсэн мундаг айгүй сайхан яг юм арчлан намын барууны үзэл баримтлалтай залуучууд тий зарим нь бол за бүр устрыг боли тэгэл энэ арчлан намын байга царыг хараад энэ социалист юм яриад байдаг яг үнэ тий одоо тэгэл гарах барилгын коммунист тэр хурал ямар тогтоод арчл байхгүй хайрцгэлж байгаа л тий энэ ч арчлан нам байж гэл тий ийм юм хараад жигшээд гаднт нь гарч маш олон залуучууд а зарим нэг нь устрын төвтэй хүмүүсний яаж юм тэгэхээр одоо хүн намч гэдэг юм уу те өөр нам нам гэдэг ингээд зүй ёс намч гэдэг юм уу жишээлбэл ингээд бүр өөр нам байгуулад авчихаа байхгүй харин тэгэхээр нөгөө одоо л ер нь энэ намын үед яг дараагийн тэр нөгөө дараагийн үеийг гарч ирэх хэвээр нэг дахин төрнө гэдэг шиг юм болж байна л да. Хувьсгалын тохироо бүгд дэнд шиг шараад тийм яваад байна л да. Тийм түншиш одоо байгаа тэр залуучуудын ч юм уу ингээд өчргөө чадахгүй гээд буруу татах нь хайшин тийм чинь байгуулгын өөрх нь хөгжлийн нэг юм хувьсэл жамсны юм л одоо ингээд явж байна л да. Одоо энэ дээр нэг юм хэлэхэд манай намч нь ер нь өмнө нь фракц хорны зодон гэдэг тий. Тэгээд хууч бол ингээд фракц олон лидер дагаад ингээд хуваагдсан байсан шүү дээ. Одоо тгсэн чинь ямар ч лидергүй болж хувраад байна. Тэнгууд яасан гэхээр 2017 онд Эрдэнэгүй дарга болонготой фракц хүн нам болно гэж зарлаад тэг мань хүний чинь арга барил нь бол ер нь нэг тийм хатуугаар диктатурны маягийн тий. Бүх юм өөрөө хийх гэдэг байхгүй. Бүх санаачлах бүх уг нь бол фракц хүн нам гэдэг чинь зөв юм биш үү? Таны одоо ингээд зодолдоод байгаа хүмүүсийг бол нэг амбицийн дарна л гэж харсан л та уг нь бол Яг энийг ярил бас дахиад жоохон ярих сэд болчихно. Ярьж болно ойлаа. Тэгэн гот яасан гэхээр мань хүн бол тий яг санийх шиг нөхцлөдийг хараад тий манай намын гишүүч саарсан байж та. Тэгэхээр ер нь энэ фракц гэдэг юм полио гэд илүү төвлөрсөн удирдлагатай болчихгүй юу? Тэгвэл намын дарга дээр асар их ирэх мэдл төвлөрөөд за ингээд энгээрээ яасан гэхээр 2020 оны сонгуул тэрний дараагийн ерөнхийлөгчийн сонгуул нөхөн сонгуулиудад ингээд бүр гутамшигтай ялгал хүлээг авчиж байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ а сонгогчд ард түмэн нийгэм арчламаас өөр юм хүсэдэг шүү дээ. Тий. Өөр юм хүсэдэг. Тэгэхээр энэ нийгмийн захиалга байгаад байгаа. Одоо манай нам яах вэ гэхээр хамтын удирдлагатай болох хэрэгтэй. Хамтын удирдлага. Хин нэгэн айхтар мундаг лидер тий хаг базаал бустыгаа ингээл гэдэг хэмиг манай нам ч өөрөө хүсэхгүй байх. Тэрнээс болоод хүчгүй байх. Нийгэмдээ ч таалагдахгүй байх. Тий. Тэгэхээр бид нар энэ удирдлага зохион байгуулалтыг өөрчлөх хэрэгтэй байхгүй юу? Шинэ дараагийн удирдлага намын дараа бүртгэгдэж тэр шинэ баг гарч ирч одоо хийх юм асар их ба шүү дээ. Намын тэгэхээр танаа намын дарга нар нь удирдлага нь одоо хөл толгоёо олохгүй. За дээр нь бодлогоч гэсэн тодорхойгүй ийм нэг хоёрдмал байдал анзаардаг аахгүй. Танаа намч уулын барууны чиглийн нам байх ёстой байтал одоо энэ ирэх барьж байгаа ардын намтай адилхан ингээд зүүнний үзэл баримтлалтай нэг баахан халамж тараан төрөөс бүх юм чинь зохицуулаад үн гэдэг ийм бодлого бариад ахч одоо ойлгомжгүй байна л та. Тийм яг манад чинь нөгөө хуучин ер нь бол хуучны коммунист нам боيو Монгол ард хувьсгалт нам одоогийн ардын намын эсрэг гэсэн бүхэн нийлж арчлан болсон шүү дээ. Ер нь те тэгэхээр тэр дотор чинь бас улс төрийн спектрийн хувьд ба бүр барууныч байна бас зүүний байна социал демократууд ч хэлбэл байсан шүү дээ. Тэ одоо ч байдаг. Тэгэхээр дотор нь ингээд зүүний маягийн үзэл санаанууд тойлтол чухалцсан л доо. Тэгээ ер нь давмгайлал явцсан шүү зүйлдэ бүр ингээд эхэрч намтай уралдаад баахан ингээд халамж мөнгө ингээд амтай гарчсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр бодлогын алдаа байна уу гэж хараад байгаа. Танах одоо ингээд залуучууд хэрвээ гарч ирэх гэвэл арай өөр бодлого одоо гаргаж тэрийгээ ингээд дэмжүүлж ижил гарч ирэх байх гэж хараад байгаа. Тэ тэ үнэн үнэн. Тэ. Үнэндээ бас яг одоо нийлэн хамтран гээд яг өмнөх тэр нэг зүүнний социалист маягийн тийм бодлого модлог давмгайлал бас эргээд тутахаа алдчихжээ штэ. Тэгэхээр энэ дээр бол яг намын улс төрийн зөвлөл гэх юм уу яг үндсэн цөм нь бол энэ үзэл баримтлалынхаа жанжин шумынхаа анализ бодлого боловсруулах дээр маш сайн бид нар суух штэ. Тэн дээр бол би ч хэлэл маш итгэвэлж ажиллах юм бодолтой явдаг л да. А тэгээд манайх одоо эн чин нөгөө намын даргаын асуудал маань бол зэгцэрч юм болно гэж захим нам маань бол хийх маяг их байгаа байхгүй. Гол нь ягаад гэж захим нам гэдэг одоо хийх ажлууд маань юу вэ гэхээр хөдөө орон нутгийн наан шинд байгаа гишүүд рүүгээ тий. Өглөө болгонд эн чин ингээд аппликейшн нэр нь за одоо юун дээр
шин засгийн газартай холбоотой асуудал дээр бол арчлан нам ийм байр суурьтай байна. Тэгэлтэй одоо цөм бос улсын байгууллага нь хуралдаал байр суурь илэрхийлдэг. Тэ? Украины дайны нөхцөл байдал дээр бол тэ ийм байр суурьтай байна. Тэн гот нөгөө нэг 150 мянга гэдэг 200 мянга гэдэг гişүүд маань хараад Эндээсээ нөгөө арчлан намын ихтгэл өмчтэй хүмүүс маань тэрийгэ батжуулаад нэг зүг чигээ олоод ингээд яг үнэ би яг асуух гэж ирсэн. Тэгэхээр танайхчууд ингээд санал судлалын өрөөний эрүүл хийсээр гал одоо жинхэнэ нөгөө сөрөг хүчнийхээ бодлогыг сөрөг хүчнийхээ ажлыг хийхгүйгээд хайчаад байгаа хөөхгүй. Тэгэхээр танихаар бол одоо ингээд их хурл одоо ингээд иргэжлийн төсөв батлах гэж байна тийм үү? Одоо ингээд улс орны эдийн засаг хүндрэлээ төсвийн орлого дутаж байна. Одоо валютын анш ингээд хяналтаас алдаж байна. Энэ нөхцөлд одоо сөрөг хүчин жинхэнэ ирэх баригчдыг шүүмжлэл та нар ингэж ажиллаач ингэж чадахгүй байж тээ гэд яриа сууж явах хэрэгтэй. Яг үнэ. Тэгэхээр миний түрүүн хэлээд байгаа үндсэн асуудлыг яаралтай шийдэх хэрэгтэй. Тэгвэл одоо жишээлбэл ингээд одоо үнэхээр санаа зовоосын асуудал бол улс орны хэмжээнд бол байна шүү дээ тийм. Тэгэл одоо би чөлөөл ингээд дуурал бичээл ярингууд яд үгүй манайха өөрөө өрснөл үүсгэж эхэлчихдэг байхгүй юу. Нөгөө нэг хоёр талд оо энэ чи чинь эрдний сугны өсмөс гэл ингээд эхэлнэ тийм. А нөгөө талаас хөрхи одоо нөгөө за одоо түрүү нэр дурдсан учраас хэлээ одоо цогт хэрлэг шүмч гэдэг юм нэг юм дуурангууд нь энэ талаас ирээл нөгөө тийч нэг аль дэрт байхгүй болвол тийм. Ингээд өөрөө өөртөө хүчгүүдүүлээд байгаа байхгүй юм ч одоо. Тэгэхээр ерөөсөө энэ намын сөрөг хүчний акц үйл ажиллагаа явуулах гэдэг нь өөр утгаалтч байгаа юм л да. Гол нь ийм нөхцөл байдлаас болоод. Нөгөө талаар бас одоо ингээд за яг хаа давхар дэлэг ингээд өмсгчлөө гэж бодоход одоо гишүүдийн тоог нэмэх асуудал төрч гэдэг юм уу? Сонгуулийн тогтолцоог өөрчлөөд пропорционал элементиг одоо оруулж ирэх гэдэг асуудал төр бол сөрөг хүчнийх нь жинхэнэ одоо дуурах хэвээр биш үү? Тий. Манай одоо гишүүд бол яг хаа бас өнгөрсөн хугацаанд нэг тийм хүчтэй бас дуурч чадхгүй л байгаа юм тий. Яг тэ одоо нам маань өөрөө нэг ийм 2-3 болцсон ч юм шиг юм гээ хүчгүүдэд ахаар тэдний хийж байгаа улс төрийн акц ч бас л явчихгүй юм л да. Одоо жишээлбэл аль нэг гишүүн дуурахаар бас л нөгөө нэг нөгөө талд гарцсан улсуудын дахиад доор нь коммент хийл нөгөө муу га будаа болгоод ингээл би энийгаа өнөөдөр тамийн тогооны үлгэр шиг болчиход байгаа юм шиг санаа намч чад. Тэгэхээр би хилээд байгаа зүйл бол юу вэ гэхээр энэ намын даргын дараагийн дараа тэ бүртгүүлэх асуудлыг нэн яралтай хийх хэрэгтэй байна. Тэ. Тэгэхэд бол нэн яралтай нэгдсэн их хурлаа хийх хэрэгтэй юм байна л гэж тийм. Тийм одоо яг тийм улсын дэд шүүхтэр хүлэмж өргөдөх тийм процесс ажиллагаанууд их хэрэгтэй. Сонгуулийн тогтолцоог өөрчлөх нь мэдээж сөрөг хүчин болон жижиг намынханд бол ашигтай гэж хараад байгаа л та. Тэгэхээр энэ дээр одоо пропорционал элементиг хэдэн хувьтай оруулж ирэх бол гэдэг дээр та бүхэн бас уулна дотор бодлолтой л байгаа хэрэг тийм үү? Яг би бол аль нэг намд ашигтай гэдэг талаас нь ер нь альч намууд одоо өнөөдөр ялангуяа ирэх барьж байгаа нам бити харасаа л гэж бодож байна. А манай улс бол 1992 онд шинэ үндсүүлэлт батлаад тийм ингээд шилжилтийн маягийн 30 жилээ туулчлаа. А яг сонгогдох парламент руугаа бас арай орж амжаагүй байна тийм. Тэгэхээр ер нь энэ төлөөлөл одоо иргэдийн сонгогчдын санал хаягддаг, гээгддэг гэдэг нэг асуудлууд байгаад байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ болно засах нь бол зүйтэй л гэж бодож байгаа миний хувьд бол тийм. А яг хизээ хийх нь зүйтэй юм уу те гэхэл ингээд яринууд бол зөндөө байдаг. А ер нь бол бид нар 1-дүгээр толимог тогтолцоо руу орхон зөв, 2-дугаарт ер нь тусгаар тогтнолын баталгаа буюу энэ гишүүдийн тоог тий бас нэмэгдүүлэх нь зөв. Аа цөөхөн хэдэн гишүүдийг бодлож аваад өнөөдөр Монголд ямарч хууль баталчих боломжтой тий энэ нөхцөл байдал бол үнэхээр аюултай. Тэгэхээр гишүүдийн тоог нэмэх нь зүйтэй. Гуравт нь бол ерөнхийлөгч гэдэг институт маань өнөөдрийг хүртэл одоо шууд ард түмнээ сонгогддог байсан. Явж ирсэн. Энийг одоо бид нар нэг талд нь гарах хэрэгтэй. Ерөнхийлөгчийн засаглалтаа орно биш ээ. Энэ бол яг шилжилтийн үеийн засаглалын хэлбэр байсан. Одоо энийгээ болоод өргөтгсөн парламентаас ерөнхийлөгчөө сонгодог. Яг л сонгогдсон парламентийн зарчмаар орох ёстой гэдэг. Ийм гурван том өөрчлөлтийг бол хийх нь зүйтэй гэж би бол боддог. 2019 оны 11 сард батлагдсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол яг интер дээрээ бол жоохон дутуутсан л да. Тий. Яг нь тухайн үед бол яг ерөнхийлөгчийг одоо парламентаас сонгох гэдэг энэ заалтан дээр одоо ард түмнээсээ асуугаад дэмжлэг авч чадаагүй шүү дээ. Тэгэд энэ удаад дахиад энэ асуудлаар ингээд асуух юм бол дахиад дэмжлэг авах магадлал хэр байв? За одоо тэгээд би нэг юм харин бүр эсрэгээр наатхан дээр чинь асуудал бүр энэс илүү том асуудал гарчлаа л да. Сая юу гэхээр оюун эрдний засгийн газар юу ялаа штэ нөгөө үнцөлийн нэмэлт өөрчлөлт орууллаа штэ тий. Тэгэн гута ерөөсөөл тэр нэг дөрвөн улсын хурлын гишүүн дөрвөн хүртэлх гишүүн хасарч болно гэдэг нэг л хөлбрийг хасч хайсан тий. Үнцөлийн нэмэлт өөрчлөлт. Тий. За аавал ард нийтийн санал асуулга за хийдүү мак гэд эрдэмтэн судлаачдын хилцүүлэг нөгөө баахан хилцүүлэг өрнөөл энэ 1-2 жилийн болдог штэ. Юу ч явахгүй үнцөлийн цэцээр нэг захиалгатай дүгнэлт гаргуулаад тэгвэл шууд усын хурл яаралтай гурмаар яваад усын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулаад усын хурлын дэгийн тухай хуульд
юу үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд өөрчлөлт оруулаад дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулаад тийм ерөөс нэг өдрийн дотор нэг амьсгаагаар би ямар сайн дэй сайхныг ярилцсан дээр хэлсэн шүү дээ. Ерөөсөө л нэг малчин хүн нэг хонио эргүүлээд ирэх оронд Монгол улсын үндсэн хууль өөрчлөгдөж байгаа хэрэг. Тэр одоо саяны таны хэлдэг нөгөө ерхийлэгчүүд тийм нийт ард нийтийн санал асуулгаар тэр асуудлаа шийдэх мэтгэдгээс чинь бүр хачин болгоочихсон байхгүй юу? Энэ ч одоо зөв үндсэн хууль дээр нэг өдрийн дотор нэг амьсгаагаар өөрчлөлт оруулдаг юм уу практик чинь. Одоо ингээд энэ намрын ээлж чуулганаар бас ингээд дахиад өөрчлөх гээд ярагдаад байна шүү дээ. Тийм үү? Тэгэхээр одоо нэг гишүүдийн тоог нэмэх сонгуулийн тогтолцоог өөрчлөх гэдэг асуудал орж ирнэ. Тэгэхээр одооний өөрчлөлтийг бол таа дэмжих юм уу яах юм? Уул нь тийм өөрчлөлт бол хийх хэрэгтэй. За. Ер нь бол хийх хэрэгтэй. Цаг нь мөн үү? Тийм одоо цаг хугацааны хувьд ер нь мөн л дөө. 19 онд хийх хэрэгтэй байсан юм хийгээгүй л явж байгаа юм л да. Гэхдээ хамгийн их санаа зовж байгаа юм юу гэхээр энэ үндсөлч одоо бүр одоо органик хуулиас ялгаагүй болчихлоо шүү дээ. Одоо сая нэг өөрчлөлт оруулаад дахиад одоо тэгээ намар тэр энэ тэгж хийж байгаа ингээд тоглож байгаа байдал нь өөрөө тийм үнэхээр нэг гутамшиг таа нэг юм заwaan байгаа байхгүй. Цаг үеийн тэгж шаардж ингээд тэгээ тайлбар хийгээд шаардлага байна гэдэг гоё үгээр үндсэн хуулийг ингээд одоо сар болгоо өөрчлөлт гэж байж болохгүй шүү дээ. Жий одоо үндсэн шүү дээ. Монгол улсын үндсэн хууль тий алханд багцсан одоо Монгол улсаа тэгээд тэгэхээр үндсэн хууль гэдэг статус нь өөрөө биш болчих гээд байна шүү дээ. Тийм үү? Органик хуулиас ямар ч ялгаагүй. Ялгаагүй болчих гээд байна шүү дээ. Бүр зарим органик хууль өнөөдөр бүр батлагдахгүй ингээд яваад байна шүү дээ. Тий. Тэгэхээр үндсэн хууль маань болохоор ингээд сар болгоо өөрчлөлттэй хийж болохгүй байхгүй. Адаглал хөлбөрийн тухай хууль өөрчлөлт. Би бол одоо бол үндсэн хуульд гар хүрхийг болно гэхээр эсрэг үүсэв. Одоо юу? Та ч одоо сая зарчмын бол дэмжиж байгаа. Би тэр зарчмыг дэмжиж байгаа. Гэтэл энэ ч үндсэн хууль ч тоглоом биш шүү дээ. Яг уу. Гэхдээ энэ эрх баригчид одоо үнэлгээ олох гэж штэ. Тэгэхээр энэ хүмүүс бол тэгэл хүснээрээ ер нь өөрчилчих байх. А би нэг юм дээр бол бас ер нь илүү санаа зовоод байгаа. Тэр олимпик систем дээр гэхээс илүү ер нь одоо тэгээд энэ сонгууль маань өөрөө яг шударга явагдах юм уу? Аа. Хар машины асуудал. Тэ? Улсын бүтэцлийн асуудал. Аа. Тэгээ одоо ингэ 1000 тэнд давжиж захиалгаар програмчлал хайчих юм бол одоо энд бид нар 1000 олимпик систем байна уу? Ямар систем байна уу? Ер нь батлыг болчихж байгаа юм. Тэгэхээр энэ асуудлыг бол ерөөсөн маш яралтай шалгах нэг тал нь гарах ёстой гэж бодож байна. Тэгэхээр одоо тэр хар машиныг програмчлаад хөндлөнгөөс нөлөөлөх ямар ч боломжгүй энэ нь тийм ухаалаг машин биш гэдэл яриад байгаа. Яг хөө зөвхөн програмын асуудал бас биш байхгүй тийм. Нэгдүгээрт нь програм байна. Тэгэл одоо тэр сонгогчдын нөгөө санал өгж байгаа бүртгэл нь байна тийм. Бүр улсын бүртгэл дээрх бүртгэл нь байна. Нэг хүн одоо олон хэсэг хороогоор яваад өгдөг мөгдөг гэдэг юм уу тийм зөв царцаа марцаа гэдэг. Энэ бол бүгдийн яг нэгцэн журмаар бүр аудит хяналт тавиад тал талаас оролцоо хяналттайгаар энийг нэг тал нь гаргахгүй бол бид нар 1000 системээрээ дутгахгүй болчиход байна л да. Одоо тэр хар машины нийлүүлсэн компанийн лицензийн хугацаа дууссан эдгээр хэлж байгаа гэж. Тэгэл одоо монголчлцсан ч байгаа юм чинь тэгэл асуудалтай шүү дээ. Тэр энэ дээр итгэл үншил олж авах хэрэгтэй байхгүй. Одоо тэгэд тэр машин дээр ямар нэгэн асуудал гарлаа гэхэд нөгөө гадны хариуцсан компани нь бид нарт таваагүй хуцаад байгаа гэж гэх юм байна шүү дээ. Тийм үү. Тэгэхээр дахиад одоо шинэ хар машин гаднаас авчрах юм уу? Яа. Ямар ч гэсэн бид нар технологийн дэвшлийг бол ашиглах нь зүйтэй. За. А энэ дээр ихтгэл өмчтэй болох хэрэгтэй. Тэгхийн тулд нөгөө тал талууд одоо яг тэр програмын үед юм уу юм те хянах, шалгах, аудит хийх энэ дээр сонгуулийн ерөнхий ороо өөрт нь бас идэвхтэй ажиллах хэрэгтэй. Тэгж бид нар ямар ч гэсэн лойрын сонгуул, захиалгын сонгуул бийж болохгүй байхгүй. Тэ энэ дээр бол ялчгүй нэг төрөнд одоо ялангуяа сөрөг хүчний хувьд бол ажиллах ёстой л гэж бодож байгаа. За та одоо бас ингээд сөрөг хүчний төлөөлөлд нийслэлийн иргэдийн хуралд ямар ч ихсэн сууж байгаа. Энэ бол жижигхан бас нийслэлийн хэмжээний жижиг мини парламент гэж яригддаг. Тэгэхээр энэ дээр яг ингээд сөрөг хүчин бас ажиллаа хийж чадчихна уу? Та бүхэн ч одоо ингээд чимээгүй л ингээд нэг суугаад ахын нөгөө нэг олонх нь юма хийгдээ бидэрт ямар хамаатай ингээд арай суугаад байгаа юм шиг. Гэ одоо харин тэгэл манай намын одоо нөгөө сөрөг хүчний үйл ажиллагаа чинь тэгэл бүхэл шатандаа нэг юм байдалтай байгаад байна л да. Яг одоо эдэн хүнтэй байгаа юу? 8. Уг нь бүлгийн хэмжээнд л байгаа юм шиг. Бага ба бүлэг байгаа л да. Бүлгийн дарга та юу? Үгүй, бүр даваа. Ааха. Тэгэд та бүхэн одоо яг ингээд дөрвтэй нэг юм ядаж л нэг төгжрлэг ингээд шийдчмээр байна. Одоо авцамын асуудал гэдэг юм уу ингээд нийслэлийн тамаатай асуудал дээр тань яаж хэмгүү бат. Үгүй яг уу төгжрлийн шийдлийн талаар бол ерөөсөө хурл олон дээр ярьд юм уу? За. А манай эрх баригчдын ардын намынхны хотыг ойлгох ойлголт концепц нь ерөөсөө шал өөр байхгүй юу? За. Ямар концепц вэ гэхээр автомашин зориулсан концепц яваад байгаа. Аа. Төгжлийг шийдэхин тулд машиныг хурдан явуулна л гэдэг юм ойлголттой. Аа. Тэгэл одоо тэр сарны гүр одоо шинэ гүр те 42 сая доллараар барьсан гүр. Тухайн үед чинь Улаанбаатар хотын төгжрөл 30-40% буурна гэсэн тэгээд буураагүй нэмэгдсэн. Аа. Автомашиныг хурдан явуулдаг болгох байрлах байгуулалт дэд бүтц барих тусам төгжрөл шийдэгддэггүй бүр нэмэгддэг. Тэгэхээр таны хараа машины ток хязгаарлах хэрэгтэй гэж бид нар хүнд зориулсан, явган хүнд зориулсан автомашингүй хүнд зориулсан хотыг бий болох хэрэгтэй юм байна. Жишээлбэл нийтийн тээвэр
тий явгууны зам, дугуйн зам, айдтхтай. Одоо ингээд гараад явахаар машин бороотой өдр шалбаг үсэрч ирээл тий. Тэгэл нэр шороо тэгснээр явгууны зам байхгүй бол машин зам дээр явдаг бол явах мөвч тийм үү. Өөрөөр хэлбэл энийг шийдэх нэг ярд ихтэй зүйл бол нийтийн тээвэрлэлтэй. Нийт манай ч одоо 1000 автобус явж байгаа шүү дээ өдөр тутамдаа тий. Энэ 1000 автобус чинь Улаанбаатарын нийт зорчих тээврийн 70% нь уран дээр өөрч байгаа байхгүй. Боёо одоо манай чинь нэг 600 мянган машин бүртгэлтэй. За өдөр тутамдаа хөдөлгөөнд орж байгаа нэг 3-400 мянга байлаа гэж бодоход 3-400 мянган хувийн машин тай тэнцүү ачааллыг дээр 1000 автобус үүрч байгаа байхгүй. Тэгэхээр автобусны тоог нэмхээсээ гадна яаж тэ цогцоор нь маршрутудаа өөрчлөх гэдэг ингээд нүүд байгаа байхгүй. Яг бид нар шинэ сайттай ч юу хот хариуцсан сайт уулзаагүй тань л. Ингээд та бол улс төрт орж ирээд харьцангуй шинэ хүн гэж харж байна. Би зөвхөн урд нь та ер нь яг ямар ажил эрхэлж ийсэн, ямар одоо үндсэн мэрэгчлэлтэй, гэр бүлийн үндсэн орлого нь юу, хувийн бизнестэй юу гэдэг юм нэг уламжлал асуулт байдаг л та. А би чинь яг хуу ер нь нөгөө уул уурхайн компани одоо ерхий менежерээс ахуулаад дэцгэрэл хүртэл хийгээд ирсэн л дээ ер нь тийм уул уурхайн чиглэлийн тийм уул уурхайн компани ямар мэрэгчлээ а миний мэрэгчлөө эдийн засагч аа тийм яг хуу би Японд төгсчөөд Японд бас компанид 5 жил ажилласан тэгээд тэндээ нөгөө бизнес төлөлтийн хилтэст бизнес төлөвлөгчөөр санхүүчээр ажиллаж байсан. Оо Японд уу? Тий. За, хувийн компани юм уу? Японы юу SoftBank гэдэг одоо манайхаар бол MobiCom шиг. Аа за. Харилцаа холбоо интернетийн тэм компани л да. Нэлээд том компани. Тэнд 5 жил ажиллаж хагаад их орондоо ирсэн. А ирээд одоо хамаатныхаа нэг ахын уул уурхайн компанид ерөнхий менежер ороод тэгээд яг ажиллаад явж хагаад сүүлийн 20 оноос хойш бол нэлээд улс төрийнхөө амир руу нэлээд орсон. Тэгээд ганц нэг одоо жижиг төр нэг тийм сургалт мөрөлтийн чиглэлийн нэг тийм компани дээр бол байгаа. Яг үндсэн яг зөвлөгөө өгдөг гэсэн үг үү? Яг юу гэсэн үг вэ тийч одоо? Аа, одоо жишээлбэл яг уул уурхайн одоо мэрэгчлэнүүдийг бэлтгэл гэсэн үг. Аа, за. Тийм. Тэгээд 2010 онд Японоос ирээд би ч нэг хар багасаа л арчил. Манай гэр бүлч арчлах байхгүй юу? Одоо аав маань арчил. Одоо залуугасаа л явсан. Манай аавын дөө хонхны цогцайхан гэдэг те. Оо тийм үү. Тийм, манай гэр бүл бол ерөөсөө л арчлын гэр бүл л тийм. Цогцсайхан агсны ах нь таны аав юм. Аав тийм. Тэгээ би чи 10 онд Японоос 93-та намдаа одоо мэдээж арслан намдаа л эсэж байгаа байхгүй. Эсээд тэгээ 12 оноос эхлээд Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд төлөөлөгч төр болоод ингээд төвшээд сонголт үзсээд ингээд явсан л та. Тэгээд яг уул уурхайн чиглэлийн компанид ажиллангаа бас улс төрийн чиглэлээр бас ингээд ажиллаад ирсэн. Тэгэхээр таны аугаах одоо бас юм одоо арчлын харацаануудын нэг байсан хонхны дуугийн одоо дуу хоолой болсон юм хэн. Тэгэхээр танай гэр бүл бас одоо энэ цогцох агсны бас гээгийн дурсахлыг хүндэтгэж байна. Эд энэ намдын тодорхой үр бүлэт юм байна гэж бодлоо. Одоо энэ чинь ерөөсөө миний яг ингээ хар багасаа тий одоо тухайн үед чи би 3-4 дуур ингээ хөтсөн яг арчлал ингээл гарч ижих үед. Тэгэхээр манай гэрт ингээл аавын найз нар цог аах мах тий яриад тэр үед чи нэг хонх хамтлын дуунууд бүх дуугийн тийчэр үг юм мэднэ те тэр үед чинь тэгэл ингээл аав тайлбарж өгнө энэ юм учраас цаас малгай гэдэг нэг юм бидний аран шин юм байл те тэгэл ингээл айгуу тийм багасаа бүр яг тэр 3 4 дуурай ангийн хүүхд байхсаа хуулаад улс төрийн тийм их сонирхолтой өгтөхтэй сургуульд байхдаа ангийнхаа хүүхдүүдтэй улс төр те арчлалынхан юм тийм гэл ярьдаг тийм байсан. Тэгээ яг өнөөдөр хүртэл ингээл харахад одоо аавтай минь ахтай минь ингээл хамт одоо арчлын төлөө явж исэн те дахнар байгаа штэ. Тэгэл хөрхи бас ихэнх үед ер нь манай арчлын намч нь 96-аас 2000 онд нэг л удаа яг олонх болсон шүү дээ усын хөлд тий. Тэгэл дандаа цөөнх юм эсвэл нэг аим хамтарсан мамтарсан өдр болж исэн тий. Тэгэд маш олон хүмүүс хөтө орнот гэж тэр арчлын намын арчлсан хүн гэдгээрээ илтгэвлэгддэг тий. Бас ингээл амьдрал ахмын бас нэг янз бүр яг хөө сайн сайн хавьж байгаа хүмүүс ч бас байна. Тэгэл яг хөө тэр хүмүүсийн одоо өнөөдрийг хүртэл 30 жилийн тэр хөдөлмөр зүтгэл тэмцэл итгэл тий а миний ч гэсэн бас тэр хар багтаа ингээл арчлал бол надад асар том мөрөөдөлд хамт ирсэн байхгүй яг ухаан орчих хөөхтэй яв тий арчлал надад чойнтой хамт ирсэн Чингис хаантай минь хамт ирсэн Монгол бичгтэй минь хамт ирсэн нууц товчоотой хамт ирсэн тий үндэсний өвтөр сайхан бахархал тэр дөр Америк Япон Герман барууны тэр нийгэм тэр сайхан чөлөөт нийгмийн тий тэр хөгжил за энийг энэ арчлал битэр тавьчих юм байна гэдэг тийм сайхан мөрөөдөлд өврөн тийм хөсөлмөрөдлөр би ингээд хүүхэд байхдаа тэр арчлыг ухтаж авсан тий. Тэр хонхны дунд л өөртөө бүгэлэгдэж гэдэг шиг тий. Өнөөдөр хүртэл хүн болсон байхгүй. Тэгээ миний хувьд бол одоо ерөөсөө л энэ одоо
арчилсан намын энэ үйл хэрэг юм уу те энэ нийтлэл бол тэгэл насан туршдаа л явагдсан юм бодлоо. А тэгтээ нэг юм хэлэхэд арчлал бол зөвхөн одоо арч намын өмч биш ээ. Өнөөдөр ирэх барьж байгаа ардын намыг бол бид зарим дээр бол их үнэлж байгаа. Сая их хурлаа хийхдээ үжил баримтлал социал демократ гэж зарлчлаа. Зөв шттэ. Тэ өнөөдөр ч Монгол ардын нам арчлын эсрэг биш аахгүй юу? Улсын хурлын дарагч бай, одоо ардын намын тэр удирдах зөвлөлд байгаа хүмүүс тэ ер нь парламентийнхаа арчлыг бэхжүүлээ, төглөрчүүлээ гэж явж байгаа шттэ. Яг хо зөв буруу янз бүрийн юм хийж байна. За яг гүйцэтгэх засгэл дээр бол эдийн засгийн бодлого модлын асуудлууд бол гарч байна тэ. А гэхдээ яг үндсэн Монгол орн энэ арчилсан нийгэм рүүгээ ингээд цаашдаа явах уугүй гэдэг сонголтын хувьд бол энэ хоёр нам дүнцэн голлох намууд бол тийм зарчмын том ялгаа байхгүй. Одоо бид нар юугаар ялгах хэрэгтэй вэ гэхээр ерөөсө бодлого тийм ээ. Тэгэхээр ардын нам бол социал демократ буюу нэгэн одоо төрийн оролцоотой хөгжлийн бодлого. А арчилсан нам бол баруун төвийн буюу одоо хувийн хэмшил тулгуурласан төрийн оролцоог бол бүр эрс багсгасан. Тийм ээ. Хувийн хүний санаачлаг, хувийн хэмшил, бизнес энд иргэний нийгэмд тулгуурласан. Ийм бодлогоор бодлогын одоо баруун зүний ялгаагаараа цаашдаа явах хэвэл тоо. Тавар Япон улсад одоо ингээд 5 жил бас өөр хэмжээлэр ажилласан биз дээ. Тэгэхээр энэ яагаад Монголд ирэх болов? Магадгүй та улс төр рүү орох цаг нь тусан ингээд эсвэл таныг одоо нааш нь татсан юу вэ? Яг би ер нь анх явахтаа л буцаад ирнэ л гэсэн юм бодолтой л явсан л да. Тэгээд ер нь нөгөө хүүхэд байхасаа түрүүн хэлсэн ингээд нэг тийм нийгмийн өтөвтэй тий ингээд алч марчласан юм гэр бүлийн хүүхд болохоор нэгсэндээ жоохон хинхэг байхгүй юу тий. Тэгэл одоо тухай би явахтаа нөгөө засгийн газрын тэтгэлгээр явжсан. Засгийн газрын тэтгэлгээр явсан залуучууд бол буцаж ирнэ гэсэн гэрээ байгуулаад явдаг байсан. Аа тийм төрийн байгууллагуудад би чинь юун дээр хөрөнгөний биржид ажиллана гэдэг юм гэрэтэй явчихсан. Аа за. Тэгээд ажилласан. Үгүй ээ ажиллаагүй л дээ. Тэгээд яг хоо ирээд би нөгөө хувийн хвшил мэшил. Гэрээгээ төвчсөн юм шиг байна. Гэвч яг хоо. Гэтэ яг хоо гол нь нөгөө тэгэл би бол харин ч тэр компанид ажиллаад бас нэг манай компани чинь бол одоо бас яг нэрднээс тавталгаан баруун цанх зүүн цанхд ажил ирсэн юм компани тэгээд үндэсний хэмжээний том бүтээн байгуулт ийм харилцагтай тийм баг хамт олныг бас үдиртаад тэнд бас нэг орчин үеийн компани соёл зохион байгуулалт менежментиг оруулах гал тэрэндээ л бас өөрийнхөө чадлаар явсан. Энэ бол бас их орондоо оруулж байгаа хувь нэмрэл гэж бодож байна. Заавал төрийн албан тушаалд ажиллах аргагүй л хөө тийм менежментийн үйл ажиллагаа явуулдаг юм уу эсвэл одоо борлуулалт тээвэрлэлт хариуцдаг юм уу? Олборлолт олборлолт хурс суулт нүүрс олборлолтын үйл ажиллагаа. Өө наадах тийш танаас асуух юм гараад байна. Одоо ингээд нүүрсийг ингээ уур хаамн дээр нь ингээ 60 70 доллар зараад хил гаргаад л одоо 300 доллар хүрчихдэг гэдэг. Тэгэхээр энэ дунд нэг юм хэдэн 3 4 нуулдаг чэнжүүд ловер хийгээд байгаа юм уу? Яг нь чэнж яг нь сайн нэг төмөр зам нээлттэй хийлээ шүү дээ. Тэгэхээр үндсэндээ эн чинь нөгөө тээвэрлэлтийн асуудал дээрээсээ болоод өндөр өртөгтэй болчдөг асуудал байна те. Тэгээд энэ төмөр зам бол одоо баригдах гэж их удаж сайн нэгэн баригдлаа. Гэхдээ юм өргөн царигтай баригдчихлаа. Энэ бас их асуудал агуулна, шилжүүлэн ачна гэдэг асуудал гарна. Одоо ингээд бид нар юу гэхээр үндэсний үйлдвэр гээд учиргуул ажилтур хөгжүүлэх юм яриа л тэ. Үйлдвэр хөгжүүлэх юм яриад байдаг байхгүй. Борлуулж чадахгүй бол зах зээл рүү хүргэж чадахгүй бол тент хичнээн 1000 го юм хийгээд утгахгүй байхгүй. Тэр бол зүгээр л төмрийн хэлхэл болно тэр үйлдвэр бол. Одоо хятадууд манахаас одоо жилдээ нэг 40-50 сая тонн нүүрс авна гэдэг амлалтчлаа шүү дээ. Тэгэхээр бас одоо борлуулахтай толгой гашлах шаардлагагүй л гэж хараад байна. Тийм тийм яг хөө тэгээд манайх нүүрсний хүчин чармайлт бас шаардлагатай л да тий. Үнэ яг ингээд зах зээлийн үнээр л зардаг болмоор тэгэхгүй бол тэр чинь ингээд төсөв рүү орж иж байгаа бол амн дээр зарж байгаа юм чинь бас зах зээлийн үнэл тий. Тэгээд дэлхийн зах зээл дээр чинь амн дээр дэлхийн зах зээл дээр чинь ингээд одоо дэлхийн зах зээл гэдэг чинь тэр нөгөө зүүн даад одоо тэр зүүн иргэн ч юм уу те портууд дээр байгаа үн баггүй юу. Тэгээд бид нар яг тэрнтэй адилхан үнийг энэ ам дээрээсээ зарч чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид нар авиччихэж тэг зарах байхгүй юу. Тэгэхээр амны үн яг тэр бүр тэр одоо яг гангийн үйлдвэрүүд ч гэдэг юм уу те тэр яг үндсэн тэр бонд монт дээр хүн хоёрыг бол шууд гэж харьцуулах бол утгагүй гэдэг би бол түрүү хэллээ те. Тийм. Тэгээд тээвэр мээвэр ингээд хил хоёр улсын хил дамж байгаа юм дээр бол мэдээж үнийн ялгаа байна. А тэр нэг одоо юу гэдэг юм дундаас нь цогтөг иддэг цавчдаг юм бол тодорхой хэмжээгээр яг л байгаа юм шиг санагдаад идэв надад бол. Одоо тэр зүгээр ам дээр нь зарсан ч гэсэн тэ би бол одоо ч л ирэх хэрэгчдэг бол ер нь харддаг л да. Тэ тэгээд ам дээрсэн ч зардаг бай, жоохон үнөргээ зардаг ч байх нэг тодорхой хэмжээний янз бүрийн яндоо мондоо гэдэг шимнүүд бол байх юм болов уу гэж би харддаг. Тэ. Энэ нүүрсний машинтай улс төрчдийн бас нэг лобби яваад байдаг юм уу? Эннээс болоод энэ төмөр замыг барих асуудлыг бас гацаасан ч гэж магадгүй гэж яриад байдаг тийм үү?
яг магадгүй те тодорхой хэмжээгээр тийм. Өөрөлдвөл яг нэгдүгээрт бол яг тэр Оросын бодлого үнэхээр яг байсан болов уу гэж би бол энэ Украиний дайн болсноос хойш бол хараад байгаа. Тийм. Асар их юм явлага бол явагдсан юм байна да гэж. Тэрэн дээр нь яг тэр машин тээвэр хийжсэн тээврийн бизнестэйсэн хүмүүсийн ирэх ашиг нэгдсэн байж магадгүй. Тийм. Нэгдсэн болов уу гэж ингэж л таамаглаж байна шүү дээ. Ааха. Нүүрсний машинтай улс төрчид нөгөө талаас нь одоо оршин талыг баримтлагчдын ашиг сонирхол нэгдсэн учраас энэ төмөр зам 10 жил гацсан гэж тайлбарлав. Тийм. Одоо бүр яаж ч эрүүл ухаанаар бодоход үгүй тийм биз дээ тийм. Нарийн царгаар зүгээр тэр зах зээл рүү наавчаал одоо нүүрсийг гаргаад одоо тийм. Гэт улс Монгол улс экспортын орлогыг олоод явж явах байсан юм дээр. Ааха. Гацаач хаяал. Саяны ашиглалтанд ордог төмөр зам бол маш их жил алдсан. Дээрэс нь өргөн зэрэгтэй ийцэн тэгээ нэг юм бас л нэг дампу юм болчиход байгаа. Одоо хэлэргүй нарийнхаа нарийнаар холбочиж л одоо экспорт цаадгүй гарахал ийм хүлээлт байж шүү дээ. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч хэлэргүй ярилцлага өгснөд баярлалаа. Хэрвээ ингээд шаардлага гарах юм бол ундаасаа нэг дарагтай болно гэх юм бол та өөрийнхөө амбициг дарахад бэлэн гэдгээ түр хэллээ шүү дээ. Тэгэхээр ямар ч гэсэн намаа сөрөг хүчин шиг сөрөг хүчин болгож төгөл төр нь босоход хувь нэмрээ оруулаарай гэж хүсэн. Ингээд танд хэлчихсэн. Баярлалаа. Баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Арцсан намын үндэсний бодлогын хорооны гишүүн Арцсан намын дарга тулгад оролцлоо. Анхаарлаа татсан үзэгчдэд баярлалаа.